Канада улсын парламентын сенатын танхимын дарга ноён Жорж Фюри гэргийн хамт Монгол улсад дайчилж байна. За албаасны ажилтнууд өнөөдөр эхэлж улсын хурлын дарга зандашлтар Сүхбаатарын талбайд угтаавлаа. Улсын хурлын дарга зандашлтар гэргийн отхон гэрэл болон эрхэм зочдын хамт их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлсний дараа төрийн ордны ёслол хүндэтгэлийн өргөний багна танхим цаадан эрхэмцэг ноён Жорж Фюри хүндэт зочны дэвтэрт сэтгэлийн үлдэн гарын үсэг зурлаа. Үүний дараа Монгол улсын хурлын дарга зандашлтар гэргийн отхон гэрэл Канада улсын парламентын сенатын танхимын дарга Жорж Фюри гэргийн Карин Фюри нарын хамт дурсгалын зурагт тулжээ. Үргэлжлүүлэн улсын хурлын дарга зандашлтар Канадын сенатын танхимын дарга Жорж Фюри нарын албан ёсны хилцээ төрийн ордонд эхэллээ. Альчлын хүрээнд Монгол улсын хурлын дарга зандашлтар Канадын сенатын танхимын дарга Жорж Фюри нар хоёрооны харилцаа хамтын ажиллагааг үргэлжлүүлэн хөгжүүлэх асуудлаар албан ёсны хилцээ эхэм. Мөн өнөөдөр Канада улсын парламентын сенатын танхимын дарга Жорж Фюри Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөхөд бараалхаж, Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдэн болон засгийн газрын зарим гишүүд Канада улсын парламентын сенатын танхимын дарга Жорж Фюрид бараалхах товтой байна. Дашин дуулахад Канада улс Монгол улсыг 1964 онд хүлээн зөвшөөрч, улмаар 1973 оны 11 сарын 30-ны өдөр Монгол улс Канада улстай дипломат харилцаа тогтоосон байдаг. Дипломат харилцаа тогтоосноос хойш 1990 он хүртэл хоёр орны харилцаа төдийлөн идэвхтэй байгаагүй. Харин 1990 онд Монгол улс арчилсан тогтолцоо зах зээлийн эдийн засаг хүний эрх хэрэгжлүүд дээдлсэн нийгэм шилжснээр Монгол улс Канада улс хоорондын харилцаа хамтын ажиллагаа идэвхжин өргөжин гүнзгийрсэн нүхтэй. Монгол улс Канадыг өөрийн 3-р хөршийн нэг Хойд Америкт стратегийн түнш хэмээн үзэж Канада улстай хөгжүүлж байгаа харилцаа хамтын ажиллагаанд чухал ачаал бүтлөгдөв. Харин Канада улс Монгол улсыг арчлал хүний эрх хэрэгжлөө хууль тисийг дээдлэх нийтлэг үнэт зүйлсийг хуваалцдаг түүний Аз дахь урт хугацааны түншлэх орнуудын нэг хэмээн үзэж эдийн засгийн болон хөгжлийн хамтын ажиллагааны тэргүүлэгч чиглэлийн орнуудын нэг хэмээн харилцаж байна.